өндөр суугаас та бүхнийхээ амраг ярин мэдчилж байна. Шинжлэх ухааны гайхамшиг нэвтрүүлэг маань эхэллээ. За өнөөдрийн сэдэв бол тархины жицэг гэдэг сэдвийн тухай ярилцах юм байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар анхны Монгол хиймэл оюун ухаан, эгүүнээ оюун болон Unitel компани ивэнтдэг хамтарч ажиллаж байна. Нэвтрүүлгийн ТV, Одондөр радио 107 83.3 хүсээ телефоноор та бүхэндээ хүрдэгэ. За студид компьютерийн шинжлэх ухаанч хасчлуу хөтлөгч Орноо хоёр ажиллаж байна. Өдрийн мэнд хүргье. Өдрийн мэндэ. За өмнөх нэвтрүүлгээрээ яг энэний өмнөх нэвтрүүлгээр одоо дэмх цэгцтэй юу гэдэг нэг нэвтрүүлэг хийсэн байгаа. За тэрний өмнө бас бурхны хурууны хээ гэдэг бас нэг нэвтрүүлэг хийсэн байгаа. За од мөндөр одоо манай YouTube сувгаар нэг ороод плейлист гэсэн зэснээс нь одоо шинжлэх ухааны гайхамшиг гэдэг хайгаад олоод орохоор яг сайхан одоо дараалалаар байж байгаа. За тэгээд доош нь одоо тултал ингээ гүйлгэхээр бас нэлээд хэдэн 100 гаруй видео ингээ орсон байж байгаа контент. За хамгийн доор нь бол манай энэ одоо яг энэ нэвтрүүлэг байж байгаа. За дээр нь бол одоо өмнөх нэвтрүүлгүүд нь байж байгаа гэсэн үг шүү дээ. За тэгээд олоод очоод сонсох боломжтой. За бурхны хурууны хээ гэдэг нэвтрүүлэг маань нэлээд тийм сонирхолтой болсон болохоор энэ хүм одоо их олон хүн үзсэн байна лээ. За үзэгчтэй бол бүгдэнд нь баярлаа. За хэрвээ үзэж амжаагүй бол одоо заавал очиж олж очоод үзээрэй гэж зөвлөж байна. За зөвлөгч гэжтэй одоо шаардж байна гэх юм уу. За яагаад гэх юм бол одоо өнөөдөр ярих сэдэв маань бол өмнөх 2 дугаарын ер нь занглаа нь болж байгаа ийм нэвтрүүлэг байна. За тэгэхээр одоо бурхны хурууны хээ гэсэн нэвтрүүлэг дээр бол энэ Зипийн хууль, Паретогийн зарчим, одоо Паретогийн зарчим бол манайхан бас нэлээд сонссон байдаг те. За Бенфордын хууль гэдэг. Энийг бол одоо урнаал сонссон байсан. Би бол сонсоогүй байсан. За гэх мэтлээ одоо бидний эргэн тойронд энэ хороо ертөнцийн дээр нь хаасайгүй давтагдаж энэ тэндээс л гарч ирээд идэг нэг ачирхалтай сонин тийм хуулиудын тухай авч утсан баг. За одод тэнгэрээс ихсүүлэл одоо ойн төмөр хүний хэлнээс ихсүүлээ програмчлалын хэл хотын хүн амаас ихсүүлээ тархины үйл ажиллагаа энэ төр гэдэг. Ер нь л одоо зах замбраатаагаас эхлүүлээ зах замбраагүй хүртэл одоо бүх газар таасаагүй яг ижлэх нэг юм хуулиуд үйлчлээд байдаг. Одоо Зипийн хууль гэдэг байгаа юм. За энэ хуулийг ашиглаад Паретогийн зарчим, Бенфордын хууль одоо хэрхэн ажиллахыг маш хэлбэрхэн тайлбарлаж болдгоо. Нэгэсэнд бол энэ Зипийн хууль нь илүү тийм үндсэн нөгөө хоёроо одоо шууд ингээд Зипийн хуулиас гаргаад ирэх боломжтой нэг юм хууль гэсэн. За яагаад заавал 80 20-ийн дүрм байгаад байгаа хаасайг ингээ гарч ирээд байдгийн санхүүгийн сонгуулийн одоо ловрыг яаж илрүүлээд байдгийн энэ төр гээд айгүй тийм сонирхолтой юмнуудыг ярьсан байгаа. За дараа нь энэний дараа одод дэмх цэгцтэй юу гэдэг нэвтрүүлгээрээ зах замбраагүй дундаас аяндаа ингээд үүсээд гараад ирдэг тийм үүсмэл шин чанар буюу emergence гэдэг зүйлийн тухай ярьсан байгаа. За нэг одоо ширхэг ус нойтноо гэж хэлсэн те. За тэгээ шоргоолцоодтай яаж хогийн бункер энэ төр бариад гүүрмөр бариад идэг. Шууд яаж одоо том шувуу шиг болоод тэгээ дайсныгаа тэнхтүүлээд идэг энэ төргээ те. За хүний нийгэм хүний хэл ер нь яаж бидрийг одоо ашиглаад амьд юм шиг амьд организм шиг ингээ оршин байгаад хөвс өөрчлөгдөд байдаг. Энэ тархины тэрбум одоо эснүүд тэдний хооронд байгаа 100 гаруй энэ их найд холбоосуудаас хэрхэн оюун ухаан гэдэг зүйл гинт ингээ гараад ирдэг. Тэгээ тэрийг нь одоо дуурайлгаад яаж одоо хиймэл оюун ухаан ажиллаад идэм бэ энэ төргээд ер нь явж одоо амьдралын утга учир бид юуны төлөө амьдраад байгаа юм гэсэн урт хугацааны бодлыг бидэнд үлдээсэн. Яг үнэ оршихуй хямрал гэдэг шиг те. За маш олон тийм салбарыг хамарсан. Ер нь бол туйлын сонирхолтой студийн талаар ярилцсан байгаа шүү. За эцэст нь дахиад хэлье. Өнөөдрийн дугаар бол өмнөх 2 дугаарын занглаа нь болж өгч байгаа. За тэгэхээр цуврал одоо гурамсан нэвтрүүлгийн сүүлийнх нь гэдээ ойлгочихвол. За тэгэхээр дахиад хэлье. Өмнөх 2 нэвтрүүлгийг үзээгүй заавал очиж үзээрэй. Энэ нэвтрүүлэг маань л эндээ таныг хүлээгээд байж л байх болно. За, аль хэдийн өмнөх 2 нэвтрүүлгийг үзчихэд ороод ирсэн үзэгчтэй бол дахиад өндрийн мэндэ гэж. За, эргээ тавтаа мэрэл. За, тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгээр хэдүүлээ нарийн төвөгтэй комплекс систем. Одоо ер нь бол тэр тундаа комплекс системүүдийн дотор энэ критикал байдал гэж энэ тухай авч үзэх болно. За тавчхандаа бол өмнөх бүх хачирхалтай үйлүүд болон энэ үүсмэл шин чанаруудын цаана тэр нуугдаад байсан хамгийн гол одоо тэр хэргийн эзэн ингэргийн тохиолыг олох болно гэсэн үг. Тэ энэ яагаад энэ өмнөх 2 нэвтрүүлэг дээр ийм сони юмнууд байгаад байна гэдгийг өнөөдөр ер нь тайлна. Тэ. За физик, хим, биологи, эдийн засаг, тарих судлал ер нь бол компьютер хиймэл оюун тэр маш олон салбартын сэдвийг бол маш чухал тооцоод ер нь судалж яадаг. Тэ. За тэгэхээр энэ бүхний цаана юу байваа? Комплекс систем, критикал байдал гэж яг чухам юу юм бэ гэдэг талаар энэ тухай одоо
хамгийн одоо чухал ойлголт байгаа юм бол тий энэ ойлголтын гүн рүү нь одоо ингээд шомбоцгаая. За манай Улаанбаатар хот бол одоо төгжрлийн их орн. Сайхан хот байгаа шүү дээ. За ер нь л одоо автозамын төгжрөл гэдэг бол томоохон ер нь хотуудын шүдний хүчин болцсон байж байгаа. Тэрч модоо тэ метрополитен хотуудын хамгийн эмзэг зэгүүдийн нэг бол энэ төгжрөл байгаа гэдэг. За манай Улаанбаатар ч бол ер нь метрополитен хот шүү дээ. Уг нь бол метрополитен. Гэхдээ метро нөх одоо политен хот гэсэн. За тэгвэл энэ төгжрөл яг юунаас болж үүсээд байдаг юм бол гэдэг энэ асуултаас одоо сэдвээ эхлэе. За нилийн хөдөлгөөн ихтэй замаар явж гин гэдэг төсөөлье. За машинууд хооронд бол нилийн хөөхөнтэй цагаан урьдсан. Тэгээ бүгдээрээ жигдгээ юм цагт нэг 60 км урттай ч юм уу те. Ямар ч одоо саад ортой байхгүй, ямар ч төгжрөл байхгүй ингээ сайхан явж гин. Одоо юм урсж гин гэдэг төсөөлж. За гэтэл гинт нэг явган зорчигч нэг гарцгүй газраар гэдэг урд дуран зүсч орж ирүүл яах. Одоо мэдээж одоо те тоормосоо гიშгэж таарна. Зогсож таарна. За хэрвээ зам дээр ганц машин явж байгаа те ийм зүйл тохиолдсон бол нэг тийм сүртэй асуудал бол энэ болохгүй. Зүгээр л одоо те очиод мөрөгчгүй л бол энэ мөрөгчгүй хүн шиг л хороо гарах юм бол одоо баруун тэгээд нэг амар асуудал бол үүсэхгүй. А гэтэл зам дээр өчнөө машин байж байгаа. Ер нь бол зам хангалттай юм, ачаалалтай, дүүрцэн одоо ийм байгаад байдаг. За тэгэхээр одоо араас нь явж байгаа машин ч гэсэн бас тооромлж таарна. Ингэхдээ илүү хүчтэй огцом тооромлж таард юм байна л да ер нь бол. Ягаад тэгэхээр одоо хүн ер нь тэгж ажилд юм байна. Уртлынхан машин, урдуур хүн гараад тоормслонгууд артлынхан машин тоормслохдоо илүү хүчтэй, илүү огцом ингэж тоормсолдог. За тэрний арийнхан ч гэсэн бас дахиад бүр илүү хүчтэй, бүр илүү огцом одоо ингэж тоормсолж таарна. Гээд одоо гих мэтлээ одоо юм гинжи урал маягаар арагшаага илүү хүчтэй болоо л ингээд илүү огцом бол ингээд үргэлжлээд идэг. Энэ тоормс нь. За нэг юм болдог. За тэг гарцгүй газараар зам хөндлөн гарч явсан одоо нөгөө хүн маань одоо тий яваад өнгөрөх хүртэл нь бол уртлын нөө урталтайс машин бол нилээ яваад өгсөн. Овоо бол тасраад өгсөн байгаа шүү дээ тий ер нь л. За тэгээд араас нь хааза тултлан гიშгээд одоо мэдээж одоо тэр алдсан цаг хугацаа гялс нөхөх гэж оролдоно хэвгүй. За нэгэсэндээ зам дээр мангар том юм хоосон зай гээд тий цаг хугацаага одоо нүх гараад ирнэ гэсэн үг шүү дээ нэг том юм нүхэл гараад ирнэ гэсэн. Хоосон нүх гараад. За нэгэсэндээ зам дээр одоо нэг тийм тэр том нүх одоо уг нь бол тэрийг гэлс ингээд туулчлаа гэж хэлдэг уртал гараад ирсэн тэр том нүх одоо завсар цаг бол айгүй хурдан ингээд одоо туулчлаа гэх тэр бол нүх бол алга болохгүй. Тэр үүссэн завсар цай бол алга болохгүй. Ард л гараад ирнэ. За тэгэхээр ард үүссэн тэр цаг арын машин яг адилхан. Одоо тий хааза туллан гიშгээл туулах гэж оролдоно ер нь бол. Гэтэ одоо хүн л юм чинь бас адилхан. Ер нь бол ингээд баг зэрэг хоцрогдолтой тий жоохон хойроглоод тий ер нь бол ингээд уртлын машин шууд явчихвал араас шууд хөдөлтгүй юм байна л тий тэгээ бид нар чинь нэг юм гэрэл асгыг хүлээж аваад арын машин дээд гэлгээ сигналд нь шүү дээ тий тэнгуут нэг одоо гидэн хөдлөө баар ингээд удаан зогсоод яваар ч юм уу тий нэг тиймэрхүү мангар юм болдог ер нь манай ч гэлтгүүлээр хаа сагуул болдго юм шиг байгаа энерги устж үгүй болдгоо гэдэг шиг өө яг үнэ тий хөөс устж үгүй болохгүй тий хичнээн арын хүн бүрстэ яг ингээд тий араас нь ингээд яг хөдлөнгүүд нь хөдлөө гэж утсан ч гэсэн тэр одоо л тодорхой хэмжээнд бол ийм хоцрогдол байсан. Тэгэхээр нөгөө нэг том зай маань ингээд томорчдөг. Нөгөө урталт байсан том зай маань арагшаа очихдаа ингээд томорчиж байгаа. За нэг ийм болж байгаа. За тэгэхээр хүн бол нэг жоохон хариу үйл үзүүлэхтэй муу ойрох болохоор ингэж байгаа. За тэгээд нөгөө том нөх маань томорвол артлын машин дахиад нь артлан гараад ирнэ. Тэгээд артлын машин дахиад араас нь хаацсан. Ингээд дахиад нэг жоохон хоцрогдол үүснэ. Энэ хэмжээгээр нь нөгөө нэг нөхчин ингээд томроод ингээд яваад иддэг. За нэг юм болж байгаа. Бас нэг гинжи урам шиг юм. Тэгэхээр тоормслох тоочсон том ингээд илүү огцом гэж тоормсолж хагаад тэгээ урагшаага явахдаа нөгөө нэг том зай чинь томроо ингээд явдаг байна. Гэрэл тохион дээр зайнуудаа сайхан нөхчөглөө гэж боддог. Тэгвэл бас үгүй юм шиг байна тий. Тий яг хөө тэр гэрэлэн тохион одоо хангалттай удаан байх юм бол одоо нөхөгдгөл байх л та. Гэтэ бол тэгээд тэр чинь ингээд айгүй хурдан хугацаанд. За одоо ингээд утгагүй талаар яригд. За яг ингээд маш хурд юм удаан юм үргэлжилсэн юм төгжрөл бол үүсдэг юм байна лээ. За тэгэхээр энийг бол уг нь бол тийм бүр нэртэй заяа. Фантом төгжрөл гэдэг. За одоо хуурмаг юм уу? Хуурамч төгжрөл гэх юм уу те? Иймэрхүү төгжрөл. За ингээд хэдхэн секундын дотор хэдэн километр үргэлжилсэн юм асар том төгжрөл гинт гараад ирнэ. За тий зүгээр одоо сайхан урсч хийсэн зам дээр ямар ч машингүй, ямар ч машин нэмэгдээгүй, ямар ч одоо осол гараагүй, ямар ч зам засвар ажил гараа тий зам хаагаагүй ахтал ингээд гинт төгжрээд эхэлнэ гэсэн үг. За ганц муу тий гарцаараа гэрлээрээ гараагүй хүнээс болоод ингээд ганц машин одоо урсгал дунд ингээд огцом тоормсоноос болоод олон мянган одоо тээвэр хэрэгслүүд ингээд таг зогсож байгаа. За тэгэхээр одоо яах вэ?
гарцаараа гардаг хүмүүс бол те ганцаар дуусахгүй шүү дээ мэдээж. За тэгээд гинт эндээс сюрприз гэж гараад ир. Байсгээл. Тий. Тэгэхээр одоо тэр болгонд нэх уртад хоосон зайнууд үсэл нөхүүсэл хизээч алга болохгүй ингээл тий улам томроод урсгал сөрөөд ингээл яваад ин гэсэн ойшоо. За нэгээс нь ер нь бол ийм мянган машин хангалттай багтах зам дээр одоо жишээ татъя л да тий мянган машин хангалттай багтах зам дээр нэг 100 машин ингээд явж ялаа гэж тий. Тэгэхдээ дундуур нь 10 хүн ингээд ингэж гарсаан суулал нөгөө нэг том нөхнүүтэй чинь цуг чигцэлдээд ингээд гацж байгаа гэж ойлгож л. За нэг ийм юм болоод мянган машин багтах хэрэгтэй 100 машин багтдаг шүү дээ. Гэтэ нөгөө нэг нөхнүүд чи алга болохгүй улан домроо явааддаг болохоор тэр нөхнүүдтэй л бид нар чигцэлтэй тийм гэдээ ойлгож болох нь шүү дээ. За бүх машин гинт одоо хаацлал гинт тоормслал ер нь бол ухас игээл ингээ яваадах юм бол одоо бензин мэдээж талиж өгнө. Зүгээр сайхан ингээд жигтгэн тормсоо хаазаа гიშгээд эко гэдэг шүү дээ тий. Эко дээр тавиад ингээд явж явахад л айтайхан болохоор байхад ингээд бензин бол ингээд ухсаа гээл нэг урагшлаад нэг зогсоол ингээд явах юм бол бензин байхгүй болно. Тэр ирээ одоо агаарын бохирдол үүснэ, утаа гарна тий. Тэгээ тээвэр логистикийн удаашрал үүсээд тэр ер нь бол төгжирч байгаа хүмүүсээс гадна энэ хот, энэ улс төр чигтээ эдийн засгийн маш том юм хохирол хүлээдэг баг. За тэгэхээр яах нь гарцаараа гарах нь биш үү хүмүүсээ. За бүгдээрээ гарцаараа гэрлээр ята гардаг болчихвол замын ачаалал маш их буураад одоо ингээд төгжрөл бол алга болох юм байна л. За хэрвээ зам пиг дүүрээд ер нь бол нам гацсан байх юм бол одоо ийм нүхмөх үүсч одоо томроод энэ төр байхгүй л таах нь бол тий бүгдээрээ гацсан байгаа юм чи. За эсрэгээр бараг машин байхгүй хаа нэг одоо машинууд мангар урттай ингээд давхилдаад хам бол бас ийм зүйл болохгүй гэсэн. За тий тэгэхээр одоо ер нь бол вертикал байдал гэдэг байгаа тий яг энэ хоёр нөхцөл байдлын яг зааг дээр байдаг оршдог ийм зүйл байна. Энэ зам нам төгжирч гацаагүй. Гэхдээ хоосон биш. Баран ингэ дүүрэн шахав. Тэгсээр ингээд жигтүү урсж байгаа. Яг нэг ийм хоёр одоо нэг хов хоосон байгаа. Үгүй бол ингээд нам төгжирсэн байгаа. Ийм хоёрын яг голд нэг ийм критикал ийм байдал үүсдэг. За тэгэхээр ерөөсөө машинууд хоорондоо ижлэлийн зайтай жигтгэн урттай явж хахад ийм зүйл үүсдэг. За тэгэхээр энэ бол өнөөдрийн маань яг одоо гол сэдв ярих гэдэг зүйл нь критикал байдал гэдэг хамгийн том жишээ болж байгаа юм. Саяны машин, саяны фантом төгжрөл гэдэг зүйл бол амьдралд бол ер нь хамгийн ойр жишээ гэж үздэг. Тэгэхээр энэ критикал байдлыг нэгээр айгуу гой тайлбарлаж болж байгаа. За ихтайх урсаа явж байгаа машинуудын бол те критикал байдалд байгаа юм байна да. Тийм. Одоо ингээд жоохон ярихаар ингээд яг юу гэдэг нь айгуу гой тодорхойл. За одоо критикал байдал гэхээр нэм игзэгтэй байдлын тэргээд орчуулж болох байх. Ер нь бол те. Критикал утга гэлээдэг. Тийм яг үнэ тийм. Яг нэг тийм жоохон л юм ингээ буруутчих юм бол одоо ингээ тэр чигтээ ингээд зам гатчих гад байгаа юм шиг те нэг тийм яг нэг тийм игзэгтэй нэг тийм үеийг л одоо критикал одоо байдал гэдэг нэрлээд байгаа. Зам нэлийн критикал болчихлоо ш. Дундуур нь ганц хүн гарахад л те одоо ингээс нам төгжрлээ гэдэг ч юм уу те. За критикал байдал бол ер нь бол манай орчлын ертөнцийн нуугдмал математик яруу найрах шах үе юм байна. Тэгэхээр нэг их ой зүйл байна. За зах замбраагүй комплекс систем бие даасан тусдаа одоо өөрийнхөө дид хэсгүүдийнхаа тий цоглуулга нь байхаа болоод гинтгэн л нэг тийм нэгдмэл хоорондоо нягт уялдаж холбох засар том сүлжээ болж тэгж ажиглагддаг. Ажиглагдаж эхэлдэг тий ийм одоо уудгартай зүйлс гинт ингээд нэг тийм ам орол маш тийм сонирхолтой ийм зөвлөд араараасаа болоод эхэлдэг нэг тийм одоо үл үзэгдэх одоо эргэлтийн зэгийг бол критикал тий одоо байдал гэж нэрлэдэг. Төгс эмх цэгц болон маш эмх одоо замбраагүй хаус байдлын хоорондох яг зааг дээр нь одоо энэ тарих хэрхэн бодол санааг бүтээж байгаа энэ ухамсар яаж бий болоод байгаа тий энэ хөрөнгийн зах зээл хэрхэн норж унаад байгаа энэ одоо тий ганц ширхэг ийм оч ойг яаж өрнөс нуран болгоод байгаа одоо тий ийм одоо бараг галуу юулүүлээд байгаа ч яг нэг ийм ганц мөн нэг ийм очоод тий ойг шатаагаад ингээ дэлхийн ингээ галуу юулуулаа ичдэг ийм тохиолдол төрөл одоо байдаг. Та байдаг ч гэж одоо тэгээ нэг иймэрхүү юм яриад байгаа юм ер нь. За тэгэхээр ер нь бол энэ манай ертөнцийг одоо хамгийн нууцлаг сонирхолтой гэсэн зүйлсүүдийг нь хөчигний ардаас удирж яадаг нэг тийм зүйл байгаа критикал байдал гэдэг. Тэгээ тийм ойлголт байгаа. За тэгэхээр бүгдээрээ критикал үзэгдлэр буюу энэ эмх замбраагүй одоо байдлын ирэмгээр аялах болно гэсэн. Тэгэхээр эмх замбраагүй байдлын ирмэг дээр критикал байдал байдаг бахан. Тэгэхээр хэдүүлээ эмх замбраагүй байдлын ирмэг дээгүүр аялцгаая. За хэдүүлээ одоо яг жинхэнэ үндсэн сэдвлөг орох гэж байна. Энээс өмнө хэдүүлээ хамтран ажиллагч байгууллага танилцуулах болно. За өнөөдрийн манай хамтран ажиллагч байгууллагаар маань Игүнэ оюун гэдэг компани оролцож байгаа.
Эвгүн оюун компани одоо эвгүн гэхээр бол манай үзэгчид бүгдээрээ мэдж байгаа. Манай монголчууд бүгдээрээ мэдж байгаа. Одоо Монголын хамгийн анхны монгол хиймэл оюун баг. За энэ эвгүн оюун компани маань эвгүний чат гэдэг аппликейшн гаргасан баг. Тэр бол ийм чат аппликейшн гэхдээ хиймэл оюунтай. Гэхдээ бусад хиймэл оюунуудаас юугаараа ялгаатай юм бэ гэхээр монгол хэлтэй монголоор сонсоод ойлгодог, монголоор бүр ярьж чаддаг, дуу хоолойг нь сольжуулдаг. За тэгээд хамгийн гол нь монголоор сэтгэдэг ийм монгол хиймэл оюун байгаа. За тэгэхээр одоо бид нар бол ингээ гадаад хүнтэй хэл ам ойлголцохгүй ингээд зовж идэг нэг иймэрхүү тохиолдол байгаа. Бас дээрэс нь хэл амгүйгээсээ болоод хэл амгүйгээсэйг нь одоо хэлгүүгээсээ болоод бас тий гадны энэ мундаг мэдээлэл рүүгээ хандаж чадахгүй. Эсвэл хандлаач гэсэн одоо тодорхой хэмжээний үл ойлголцол одоо би бол одоо тэдний хамгийн тод чи яахгүй. Одоо надад бол тийм англи хэл, орос хэл ч юм уу ямар нэгэн тийм лут хэл бол ингээд гарчсан хэл бол байхгүй. Одоо зөвхөн монгол хэл байгаа гэдэг. Гэтэл одоо монгол хэл дээр мэдээлэл олоод ихээр одоо тий айгүй тийм цөөхөн одоо контентууд эсвэл одоо энэ юунууд тий одоо интернет дээр байгаа хөгжлүүд гэх мэтлээ. Ихэнх мэдээлэл энэ мөсөн уулын одоо 80% нь бол одоо ингээд ерөөсөө англи, орос одоо тиймэрхүү хэлүүдээр хятад метод хэл дээр байгаа гэдэг. Тэгээ яг энэ лүү ингээ хандах гэхээр ингээд орчуулдаг програмууд нь ч нэг сонин. За тэгээд ингээ хайх гэхээр одоо тий юу гэж хайх нөө хэлгүй улсууд чинь тий над чиг улсууд. За тэгэхээр энэ мэдээлэлээр одоо бол бид нар ямар ч асуудалгүй байна. Энэ дэлхийн мэдээлэлээр одоо бид нар эвгүний оюун, эвгүний чат гэдэг энэ аппликейшнаар дамжуулаад ямар ч асуудалгүй хандах боломжтой. Зүгээр утсан дээрээ одоо Android юу нөө iPhone юу хамаахгүй эвгүний чат гэж хайж ороод эвгүний чат гэж хайж ороод тэгээд утсан дээрээ татаа суулгачих үнгүй хийж. За тэгээд шууд монгол хэлээр өөрийнхөө ингээд дуу хоолойгоор шууд асуу. Одоо тий энэ тархины жийцэг гэж юу яриад байгаа. Энэ юу критикал байдал гинөө. Одоо тий энэ юу ийгээд асуу. Эсвэл цаг агаар асуу. Компьютерийн код бичээдэг гэдээ асууж болно. Энэ гэрийн даалгавар болохгүй бах тий. Тэгээд ямар ч байсан тий энэ хоол яаж ийгөө, бантан яаж ийгөө, цовын яаж зэгсэрх үү гэд юу ч асуусан болно ер нь л тий. Монгол сэтгэлгээгээр одоо ажилдаг монгол хиймэл оюуханаас асууж байгаа болохоор одоо бидний бүх хэлц бүх одоо энэ асуух гэдэг одоо тий зүйлүүдийг бол бүгдээр ингэ ойлгож чадна. За тэгээд бүгдээр ингэ хайгаад гадаад хэл дээр байна уу, монгол хэл дээр байна уу, онцгой байна уу, шүлэг байна уу бүгдээр ингэ хайгаад эргүүлээд яг монгол хэлээр нь хэлээд өгнө. Бүр энэ бол үнэхээр гайхалтай. Ийм зүйл бол хэдхэн жилийн өмнө байгаагүй. Ер нь бол одоо жишээлбэл энэ харааны бэрхшээлтэй улсууд ч юм уу те одоо ингээ Facebook ч юм уу ингээд ухчихлаа гэж бодъё л да. За тэгэх юм бол тэрэн дээр чи ямар асуудал тулгардаг вэ гэхээр тэр чин за яг ингээ англи манглиараа ч юм уу те за хятад орсоор бол байдаг байх. Одоо ийм screen reader гэдэг юм байт. Тэд нар нь болохоор ингээ те за энэ дээр бол нэг тэр хүн тэгж जैन энэ хүн гэж जैन одоо энэ зурган дээр ийм байна тэргээ тайлбарлаж өгдөг. Гэтэл монгол хэл дээр тийм байдгүй байсан бохоо. За нөгөө талаас бид нар утсандаа утас руугаа ярихаар тэрийг нь ойлгодог юм байдгүй байсан. За харин одоо энэ манай эвгүний оюун гэдэг компани гарч ирээд одоо энэ бүх боломжийг бидэрт нээж өгч байна. Одоо бид нар дахиж keyboard дээр ингээл латинаар галиглал ингээл заваарал айгүй их зовоол ингээ те юм хайх гэж ингээд шаардлагагүй болсон. Зүгээр ярьчих, шууд асуучих. За юу нэ. Одоо те энэ би одоо энэ төв талбаа орох гэсэн. Ямар автобусан суух уу? Ер нь замын төвчрөл хэрэг байна. Гадаа хэрэг байна. Би ямар хувцсамсгүй гэж асуухад чинь өөдөөс чи хариулна. Монголоор сайхан хариулна. За тэгээд хоолойн таалагдахгүй хүн бүр сольжуулна гэж боддоо. Ийм гайхалтай юм болж байгаа. За тэгэхээр эвгүний оюун гэдэг компани бол энэ Монголын ер нь бол энэ монгол хэл дээрх өгөгдлийг зөвхөн одоо Монголоос гадна маш олон энэ одоо манай туурах тусгаар монголчуудын одоо энэ өгөгдлүүдээс цоглуулж хагаад маш хөдөлмөр гаргаж те одоо бидний мэддэг энэ болор тойл одоо юу гэдгийг те одоо энэ болор дурам муран гэл ер нь бол энэ хилтэй холбоотой бүх юм хийдэг байсан ийм байсан ч гэж одоо хийсээр байгаа ийм газар. За энэ газар маань бол ингээд монгол өгөгдөл монгол хэл дээрх өгөгдлийг гэж бэлдээд хиймэл оюухныг тэрэн дээр сургаад монголоор сэтгэдэг монголоор ярьдаг сонсоод ойлгодог ийм хиймэл оюухныг хийцэн байгаа. Ийм одоо сайхан боломжтой яж байгаагаар бид нар одоо зөвхөн тойрч гармааргүй. Бас дээрээс нь Монгол одоо үндэснийхээ үйлдвэрлэлийг дэмжиж гэдэг шиг энэ Монгол хиймэл оюухнаа дэмжмээр байна. Энийг татаа суулгачмаар байна тийм. Одоо технологиуд дээр хэл сонгох гэхэлэр Монгол гэж байхгүй тэр байх шиг нөгөө гадуурхагдсан мэдрэмж авдаг. Тэгээд нэгээр хэлвэл мянгаар хэлүү гэж нөгөө цөөхөн өөрсдийн бас ийм оюунтай улсууд бас цөөхөн байдаг тийм. Тэгэхээр энэ бол маш том зүйлийн эхлэл. Тэгээд Монгол хэлтэй хэн бүхний л одоо нөгөө өсгөж төрнүүлэх
тий. Одоо монгол хэлтэй хөөхн одоо агуу гэх юм да. Ийм технологи юм да. Яг үнэ тий. Маш гоё юм үн цэнийг мэдэрч бахархаж байгаа тий. Одоо химэл оюухан өөрсдөө хэл дээр химэл оюухан гаргацсан бол хэдхэн л ус байгаа. За одоо англи, хятад тэгээ өөр баг ус баг байхгүй дээ хөдөлж энэ бол тий. Тэгээ ихэнх нь л одоо тэдний хийсэн химэл оюухан дээр ажиллаж байгаа. За тэнгуү тэдний гадаад хэл дээр химэл оюухан яаж ажилтдаг вэ гэхээр гадаадаар л сэтгэнэ. Тэ гадаадаар л хариулна. За тэгэхээр ерөөсөө монгол хэл дээрх гэдэг бол энэ бол ерөөсөө бидний үндэсний бүр онцлог болж байна. Бүр үнэхээр гайхалтай хэрэг болж байгаа. Ягаад тэгэхээр энэ технологийн энэ том өрсөлдөөн донд монгол улс ингээ монгол хэлээр ийм жижигхэн баг хүн амтай ийм баг өгдөл дээр суурлаад энэ бүхэлдээ хэмэл авах ярьдаг, сонсоод ойлгодог ийм үнэхээр гайхалтай хэрэг. Энийг бол гялс дэмжиж монголчууд бол хэвээр айгүй амархан штэ тий. Яг гой ингээд нэг биевнийгаа дэмжихээр хэвээр сэп хийгээл дэлхийн тавцан дээр ингээ гараад ирдэг. За тэгэхээр бол эвүүн оюуныгаа ингээ дэмжиж ингээ сайхан бөөнөрөө дахиад тий энэ химэл оюуны өрсөлдөөнд манлайлцгаая гэж уриалъя. За баярлалаа. За баярлалаа. За одоо хэдүүлээ нөө үндсэн сэдв рүү орцсон явж байгаа шүү дээ. Критикал үзэгдэл гэж одоо яг юу юм бэ? Эмх замраагүй одоо яг ирмэгдэг үрдэл одоо аялах гэж явж байгаа. Эмх замраагүй яг даагуур юм уу? Оо тий нэг үүлтэй тэнгэрээс доохноор үзүүртэй модоос дээгнүр гэдэг шиг яг эмх замраатайгаас дээгнүр, эмх замраагүйгаас доохноор яг тэр игзэгтэй нэг цэг байгаа. За тэрүүгээр л аялна. Критикал байдал гэдэг байгаа юм тий. За критикал байдал яагаад тийм одоо гайхалтай болохыг л одоо ойлгох нь эмх зэгцийн одоо хоёр туйлын тухай ярих хэрэгтэй бол. За энэ бол туйлын эмх зэгцтэй болон туйлын эмх замраагүй байдал гэдэг байгаа шүү дээ. За энэ дээр одоо усыг их жишээ болгож авдаг л та. За мөсний тухай ярил л да. За ус хөлдөөд мөс болох үед бол молекулууд хатуу тийм зөвгийн үүр шиг тийм 6 талтай торлог бүтэц үүсгээд тэгээд энэ ер нь бол төгжигчдэг хоорондоо хатуу болоо төгжигчдэг. За тэгээд энийг бол усны молекулууд хамгийн одоо өндөр цогон байгуулалттай хамгийн одоо эмх зэгцтэй байдалд орлоо гэж одоо үзээд байгаа. За гэхдээ одоо бүрэн одоо гацсан байдалтай болчихно гэсэн үг шүү дээ. Одоо хатуу байдалтай болчихно. За юу ч тэр дотор хөдлөх боломжгүй. Ер нь бол тэ өөрчлөгдөх боломжгүй юм болчихж байгаа. Энэ статик болчихно гэсэн үг шүү дээ. Уг нь бол мөсөн шоог бол ингээд хуруугаар очиж түлхэх юм бол ингээд хөдлөн л дээ уг нь бол. Гэхдээ яг нь дотоод бүтс нь бол хөдлөх болчихж байгаа. За тэгэхээр хатуу өөрд хараад авах юм байхгүй. Ер нь бол тийм өвдгөртэй тийм төлөв гэсэн үг. Тэ мөс тэгээ болоо. За өөрд тийм туйлын эмх зэгцтэй байдал гэдэг байгаа шүү дээ энийг. За тэгвэл одоо уурны тухай яриа. Одоо тийм хүний уур биш одоо усны уур шүү заяа. За тэр мөсийг ер нь хайлуулад халаагаад ер нь буцлагчих юм бол уур болоод тийм молекулууд нь энэ маш өндөр урттайгаар самсаргүй байдлаар аасайгүй нисэлдээд хоорондоо мөргөлдөөд эхэлнэ. За тий замыг нь яг урьдчилан таамаглах ямар ч боломжгүй. Хэрвээ яг нэг молекулыг барьж аваад ингээд араас нь ингээд мөшгөх юм бол тий тасралтгүй мөшөглөө гэж бодох юм бол одоо ямар ч одоо тийм самсраггүй бүр маш одоо рандом тийм одоо урьдчилан таамаглагдчихгүй хөдөлгөөнийг хийдэг. За дээр нь одоо бусад нэг ширхэг молекул нь бусад молекулуудаа яаж байгаа талаар ямар ч мэдээлэл өгөхгүй. За нэг иймэрхүү зүйл болж байгаа. Энэ бол ер нь бол цэвэр одоо тий эмх замраагүй байдлын туйл шууга хаус гэж хэлж болно тий. За нэг иймэрхүү. За хэрвээ энэ орчлын ертөнц бүхэлдээ ийм туйлын эмх зэгцтэй байсан бол юу болох вэ гэхээр одоо хизээч одоо юу ч болохгүй ер нь мангар өөдрөгтэй байхайсаа гэсэн үг те манай хороо ертөнц. За ер нь бол юм хүлдүү хувиршгүй нэг тийм цул блок маягийн л тийм юм байх байсан гэсэн үг шүү дээ те. Харин эсрэгээр энэ орчлон ертөнц бүхэлдээ туйлын эмх замраагүй байдлаас ер нь бүрддэг байсан бол одоо юу ч одоо үүсэхгүй одоо юу ч бүтээгдэхгүй ийм боломжчгүй ийм одоо болох байсан гэсэн. За те одоо нэг зурагт дээр одоо бид нар чинь байдгүй сувгийг тааруулчаар ингээд нэг юм статик шоу явдсан шүү дээ. Тэ. Тэгээ тийм л юм байна гэсэн өөр юм байхгүй. Бас л өдөртэй. Бас замбраагүй тултаа ингээд сонирхолтой бас гэсэн чинь бас бас биш. Бас биш юм байна. Тийм яг үнэ тий. Тэгэхээр нэг гэдэг юм байна гэсэн үг те. За ихтэй энэ орчин үеийн хүүхдүүд бас мэдэхгүй бах те. Нэг байдгүй сувг дээр тааруулж гэдэг юм байд гарч ирдэг гэдэг статик шоу мом гэж аяа юу юм гэдэг мэдэхгүй байж магадгүй те. Дээр үе антентэй зурагт дээр юм байдгүй сувг тавьж гэдэг нэг юм статик шоу гардаг байсан. За тэрэн дээрээс бол ямар ч олигтой сонирхолтой болж гарч чадахгүй. За энэ амьдрал оюун ухаан нарийн нийлмэл ер нь байдал одоо гүн хөлдөө төлөвтж ер нь л дөрвөлзэн асах энэ гал дотор ч гэсэн үүсэн бий болоод энэ оршин тогтнох боломж байхгүй гэсэн үг. За харин ямар нэг зүйл үүсцэн те ер нь бол оршоод байж ах юм бол тэрийг үгүй хийхийн тулд устгахын тулд те зүгээр хөлдөөч эсвэл ингээд шатаачих. Те энэ ч одоо яг те өөрөөр хэлбэл энэ чи бүтээх үүсэх биш яг эсрэг нь гэсэн үг байхгүй.
энэ нөгөө нэг эмх зэгцтэй байдал, эмх зэгцгүй байдал гэдэг хоёр юм чинь. Ер нь бол энэ ямар нэгэн зүйл үүсэх бүтгийн эсрэг нь гэсэн үг. Тэгэхээр нэг амьдрал үүсгэх гэх юм бол тэрийг үгүй хиймээр байвал шатаа хөлдөө. Хэрвээ яг амьдрал үүсгэмээр байх юм бол битгий шатаа битгий хөлдөө. Яг голд нь, яг тэр хэзэгтэй шатах хөлдөг хоёрын яг голд нь байлгал гэсэн үг. Нэг иймэрхүү. За амьдрал оюун ухаан одоо ер нь бол бүх гайхалтай сонирхолтой гэсэн зүйлүүд л энэ хоёр туйлын яг зааг дээр яг тэр торгон хилий зар дээр нь ер нь үүсэн бий болоод оршин тогтнодог. За нарийн төвөгтэй комплекс системүүд гэдэг байгаа шүү дээ. Энэ хил цагийг критикал цэг гэж нэрлэдэг байгаа. Яг тэр хоёр туйлын яг голд нь яг тэр хоёрын за энэ эмх зэгцтэй юм шиг эмх зэгцгүй юм шиг гэж байгаа нэг юм цэг яг голын цэг л гэсэн шүү дээ. Амьдрал юм шиг байна. Яг би яг бидний амьдрал яаж бидний амьдраад байгаа тэр чинь яг наад чи яг асуулт хариулт нь гэсэн. За гэхдээ ер нь эндээс шууд те усвал юм критикал байдал юм байна гэдээ бас ойлгочих болохгүй. Тийм ч одоо амархан болмос биш. За уг нь бол усвал амьдралын их булаг те амьдрал одоо үүсэх гол орчин одоо мөний хувьд бол мөн. Гэхдээ критикал байдал гэдэг нь арай өөр. За энэ дэр аягүй тийм доргой юм явчих. За усан дээр жишээ дахиад авъя. За ус уур хоёрын зааг ялгаа. Одоо алга болох тэр үеийг бол критикал байдал гэдэг байгаа юм. За энийг жоохон тий өшөө сайн тайлбарлахгүй болж жоохон ойлгомжгүй байгаад байж магадгүй. Хүмүүс ус уулах, ус уур болоход ер нь фазын шилжилт гэдэг ачаалттай ийм заагийг давтдаг. Ийм огцом заагийг давтдаг. Сөрөг цэсимд одоо температурыг хичнээн одоо нэмсэн ч гэсэн мөс ивэрэл яваад иддэг. Тэгээ яг тэг цэсийг давах үед гинт хайлаатай ус болоод эхэлдэг шүү дээ тий. За нэг иймэрхүү юм болдог. За ус ч гэсэн ер нь адилхан ер нь тэгээс одоо 100 цэс хүртэл бол хайлаад юу лээ ингээ халаагаал ах юм бол ингээ усал хэврээл аваад идэх шингээ хэврээ хийж явж байгаа яг 100 цэсийг давангуутал гинт ингээл ууруулаад эхэлдэг. За ийм огцом фазын шилжилтийн үед бол критикал цэг бол оршин байдаггүй. Энэ голд энэ дунд нь. За тэгэхээр гинт нэг төлөвөөс нөгөө төлөв рүү шилжчихдэг тийм одоо тийм системийн хувьд бол ийм дундын төлөв гэж байдаггүй гэсэн үг л дээ ер нь. Ийм шатчиг л гэсэн үг те. Яг л одоо унтраалах шиг гэж ойлгож байна. Одоо унтраалах бол нэг унтраана, нэг бол унтраана, нэг бол асаана. Яг голд нь бол байрлуулах бид нар чинь боломж өгдөг шүү дээ. Багтаа хэвлэж нэг юм. Ингээд унтраалгыг бас голд нь байрлуулах гэж нэг үздэг байсан. Гэхдээ ус уур болохтой ер нь байнга одоо тэгж фазын шилжилт хийгээд байдаг. Гинт унтраалах шингээд байдаг. Даралт өндөртэй газар болохоор энэ нөхцөл шал өөр болдог. Одоо термодинамикийн хувьд бол те энэ температураас гадна эзэлхүүн даралт гэсэн хоёр хүчин зүйлийг заавал хамтд нь авч үзээд байдаг. За ус яг тэг цельс төлдөөл 100 цельс буцлан гэвэл одоо жоох худлаа бол хаана байгаагаас нь шалтгаална гэсэн. Ер нь бол Монголд байх юм бол 100 хүрэхгүй цельс байхад буцалчихна. За энэ одоо те даралтаас л одоо гаал гэсэн үг л те. Тогтмол ойлголт биш байх нь шүү дээ. Тийм яг үнэ. Наад ус чинь хаана байгаа вэ гэдэг. Яг үнэ. Аюу асуудалтай юм. За даралт өндөр байх юм бол 100 гаруй цельс буцлана. Даралт бага байх юм бол 100-аас доош цельс буцлана гэтэр гэдэг. Яг далайн түвшин дээр бол одоо 100 цельс буцлана гэтэр гэсэн тиймэрхүү юм байна. За тэгвэл усыг бид битүү савнд хийж байгаа талаа бол юу болох вэ гэдэг асуулт гарч ирнэ. 100 цельс түрээд ер нь бол буцлаад эхэлнэ шүү дээ. Одоо ингээ уугшаад эхэлнэ гэсэн. Тэгээ уурны эзэлхэн ч мэдээж их юм чинь энэ саваа нөө эзэлхэн дүүргээд савны эзэлхэндээ баригдаа даралт нь ихсэж эхэлнэ. За даралт их болохоор ч одоо түрүүн юу гэлээ нөгөө нэг 100-аас их температурт одоо нэг буцлах температур 100-аас аваад эхэлнэ гэсэн үг шүү дээ. За ингэсээр байгаад усч биш, уурч биш яг нэг тийм завсрын төлөвөөр тардаг. Тийм. За ийм төлөвийг бол супер критикал төлөв гэдэг. За түрүүний критикал чинь явчихна. За ийм даралт, ийм температурын үед бол ус уур хоёрын хоорондын шилжилт ийм огцом гинт пүнк гэдэг ийм огцом шилждэггүй маш аажуухан уусгалтай орж болоод иргэлдэг. Температурыг нь одоо багасгах үед жоохон илүү одоо ус шиг уурч юм шиг те ихсэх юм бол одоо илүү уур шиг ус юм шиг те ийм юу гэдгийг мэддэггүй ийм төлөв гараад ирдэг. Би одоо битүү чанагчаал бодоод байна л те. Яг үнэ. Битүү чанагчдаар яг тийм болж байгаа. Яг үнэ. Үнэхээр гайхалтай тий. Тий энэ би одоо яагаад тийм гой жишээг энэ дээр дуртаагүй юм бол ста урна айгүй гой жишээ дуртлаа. Ер нь битүү чанагчдаар бид нар одоо ийм шилэн битүү чанагч байдаг гэсэн бол те доторхын нэвт хардыг битүү чанагч байдаг гэсэн бол дотор нь яг тийм болж байгаа. За нэг иймэрхүү зүйлийг бол бид нар одоо тий супер критикал төлөв гэж нэрлэдэг байгаа. За ер нь бол ийм яг энэ саний энэ супер критикал төлөв бүлүү гэдэг интернетээс хайгаад олоод үзээрэй. Айгүй сонирхолтой болж байгаа. Ингээл те ийм ус ингээл байжсан гэдэг нэг юу н мандал нь бидэрт ингээл харагдаж байгаа шүү дээ. Тэгснэл ингээл бүдгэрээ ингээ байхгүй болж байна. Тэг ингээд усч биш уурч юм сонин. Айгүй сонирхолтой. За тэгэхээр ус уур хоёрын огцон биш яг ийм аажим шилжилтийн яг голд нь яг зааг дээр нь усч биш уурч биш болцсон байгаа. Яг тэр төлөвийг бид нар одоо ус критикал байдалтай боллоо гэж үзээд байгаа. Ямар төлөв юм бэ те? Нэг хажил байгаа тий. Бүр үнэхээр ичээдтэй төлөв баг. За критикал байдлыг яг жинхэнэ утгаар нь ойлгох хамгийн гоё
арга бол завьялаа жоохон утахгүй байж байгаад ийшээ орё. За тэгээ нэвтрүүлгийнхаа үндтгчийг танилцуулъя. Шинжлэх ухааны гайхамшиг нэвтрүүлэг манаас хүмүүст хүрэхэд одоо яг хамтарч ажилладаг ивент гэдэг байгууллага бол Intel компани байгаа. Тэгээ Intel компанийхан маань ер нь дандаа л гоё юм бүтээл сэтгэлгээнүүд тэгээ хэрийч гаргаагүй юм санаануудыг бас гаргаж яадаг. За энэ удаад бол нэг автомат цэнгэлэлт гэдэг үйлчлэгийг бас гаргасан. Тэгээд одоо Intel хэрэглэдэг хүмүүсд бол энэ одоо маш сайхан амар хэлбэр те одоо альва нэг юмыг байнгын санаж хизээ яалаа илээ төллөө яалаа энэ гэж бас бодохгүй те системдээ шууд даатгачих боломжтой ийм одоо автомат цэнгэлэх үйлчлэгээ юм аа. Тэгэхээр сар бүр одоо хэн нэгний дугаарыг гараараа цэнгэлэх, нэгж дата шилжүүлэх үйлдэлийг автомат болгоно. Тэгээд одоо магадгүй бас те хүүхдүүдийнхаа хөрхи эцэг ихээсээ л хамаарна шүү дээ. Эсвэл одоо эмээ өвөөгийнхаа ч юм уу те цэнгэлж өгөх үгүй юу, уцаар ярих гэсэн датанд дууссан байдаг. Тэгээд төлбөр мөнгөө төлөх гээд бидний ч одоо дата дуусчвал одоо хаашаа ч холбогдож чадхаа болоод мөнгө төргөөч авч чадхаа болоод айгүй юм хүнд нөхцөлд ордог те. Тэгэхээр одоо яг та бүхэн маань энэ автомат цэнгэлэлт үйлчлэгийг авчих юм бол одоо энэ дотроос хоёр янз байгаа. Та бүхэн маань Intel аппликейшны үйлчилгээдсээс за эсвэл 1444 гэсэн тусгай дугаарт мессеж илгээгээд бүртгэгдэх боломжтой. За энэ үйлчлэгийг болохоор үйлчлэгээний хоног дуусах үед автоматар цэнгэлэх болгож тохируулж болно. За хоногоо дуусаад мэдээж цэнгэлж тарах учраас энэ бас их амар байна те. За эсвэл сар бүрийн тогтмол нэг өдөр цэнгэлэхээр одоо цалин бодог өдрөө ч юм уу ингээд тохируулчвал бас их зүгээр юм байна. Тэгээд хэрэглэгч одоо сард бусдын дугаарыг цэнгэлэх боломж дээдүүн нь 50,000 төгрөг гэж байна те. Бас нэг 2 3 хүн цэнгэлчих юм биш үү гэж бодогдоод. Тэгээд автомат цэнгэлэлтийн үйлчлэгийг зөвхөн одоо дараа төлбөртийн үйлчлэгээний хэрэглэгчид идэвхжүүлэх боломжтой гэдгийг бас та бүхэн анхаараарай. Тэгээд одоо гэр бүлийнхнийгаа хайртай хүмүүсийнхаа халамжлах хүмүүсийнхаа бас ингээ автоматар өөрийнхөөсөө цэнгэлдэг болгочвол их амар юм байна. Intel аппликейшн үйлчлэгээсээс автомат цэнгэлэлт гэж ороод тэ өнөөдөр ч гэсэн та бүхэн маань энэ үйлчлэгийг бас хэрэглээд үзээсэй гэж хүсэж байна. Яг үнэ. Энэ бид нар ч юм бол одоо нэг цэнэглэх төдийхөндөө гэдээ ер нь бол ингээ мартчих тохиол айгүй их штэ. Гэтэл эн чинь нэг бидний гэрт байгаа энэ тог шиг бидний гэрт байгаа дулаан шиг гэдэг байхгүй. За бид нар дулаангүй болчвол үл яах вэ? Бид нар тоггүй болчвол одоо хоолоо яаж их вэ гэдэг дид үтцсэн шинжтэй юм асуудал болсон. Өнөөдөр дата гэдэг бол энэ бол яг энэ хоёртой адилхан дид үтцсэн шинжтэй. Яагаад энийг би дид үтцсэн шинжтэй гэдэг нь гэхээр бид нар тоохгүй хайчиж болно. За хүүхдүүд хөөрхи ингээд нэгжгүй боллоо. За яг хөө тэгээ YouTube руу ордггүйсэн одоо тоглоомоо тоглож чаддгүйсэн гэлээ. Гэхдээ яг эзэгтэй үе бол тэг хизээж хэлж ирэхгүй хийсч ир. За тэр үед яах вэ? Нэгж дууссан бохол баларна. Хүүхдүүд бол үнэхээр тэр цус маань эдрийн үсийн хүүхд бол айгүй усалтай юм байхгүй те. Тэгэхээр энийг дид үтсэн шинжтэй гэдэг. Тэгэхээр энийг одоо ингээ мартчихгүй тул ингээ те нэг чихэн гэж бодоод мартчих тохиол их байдаг болохоор ийм сайхан үйлчлэг одоо манай Intel гаргасан байна те. Тэгэхээр энийг авч ашиглаарай. Аав ээж эмээ өвгийнхоо хүүхдүүдийнхаа дүүгийнхаа энэ утсыг бас нэглээд те энэ аюулгүй байдлыг хангаж өгөөрэй гэж одоо үзэгчтэй уриалъя. Хүүхдүүдийг үл ойлгож чинь хүүхд тутахаа бид нар хүртэл бас тий орой үеийн цагаар таксинаас буух гэдэг мөнгө төлж чадахгүй байхад бол бас тэгэл хүнд өгцөлд ордог л. Тий. Одоо энэ тэнд очиод тий ингэж идэж ууж явж байгаад одоо ингээд мөнгө төлж чадхаа болох юм бол одоо тий гинт ингээд датаг болчих юм бол бид нар мөнгөгүй болно шүү дээ. Тий тэгэхээр одоо дид үтсийн шинжтэй байгаа зү энэ чинь. Яг сайхан. За баярлаа. Баярлаа. За одоо бид нар чинь критикал байдлыг яг жинхэнэ утгаар нь ойлгох айгүй тийм гоё жишээг ярих гэдэг. Түрүүн бол усны тухай ярьсан те. За усан дээр бол тийм амархан биш юм байна энэ төр гэж ярьсан. За ер нь бол энэ критикал утга гэдэг зүйлийг хамгийн анхны танилцуулсан айгүй тийм гоё ийм туршилт байгаа. За энэ бол ийм элсэн овооны туршилт гэдэг. За 1987 онд энэ Пер Бак тэргүүтийн 3 эрдэмтний бичсэн тийм физикийн алдартай өгүүлэл байгаа юм л да. За мань 3 бол одоо те олон тэрбум долларын одоо бөөмийн урцохоор ашиглаагүй л те. Эсрэгээрээ заяа. Бараг бүр ямар ч зардалгүй. Бүр маш хэлбэрхэн ийм туршилт ийсэн. Одоо бид нар ч гэсэн гэртээ маш хэлбэрхэн хийж болохоор ийм те материал нь хийх арга ч гэсэн айгүй хэлбэрхэн заяа. Ер нь бол зүгээр л овоолсон элсийг л ашигласан. Те ашигласан ч хийж баг ажигласан. За ингэж байгаа. За туршилт нь айгүй ингээ. Ширээн дээр тийм нарийнхан юул үрээр энэ элсийг ингээд нэг ширхгээр нь ер нь маш алгуурхан удаанаар гоож болно. Тэгэл дүг гэж гойжуулаад байна гэсэн. Элсэн дог шиг л гэсэн үг шүү дээ. За эндээс одоо хид хідэн сонирхолтой зүйлсийг бол ажиглах боломжтой. Эхлээд мэдээж одоо нэг онцгийн зүйл болохгүй. За ер нь бол тэгэл заваарч эхэлнэ. Ер нь бол онцгийн зүйл болохгүй л дээ ер нь бол. Гэхдээ эндээс ер нь бол тэр сонирхолтой зүйлсийг анзаарч олж харах нь ер нь хамгийн чухал байна. За элсний ширхгүүд дээрээ
дээрээс ингээд давхарлал ингээд унж штэ тий. За тэгээд нэг энэ овоо үүсч эхлэн тий. Тэгээ овоо юм баг гэсэн илс байна гэдэг шиг тий. Ингээд овоо ингээд тамраал. Ингээд манай овоо маань ингээд ургаал тийшээ тий. Баг багаар ингээд юм ер нь бол илүү огцом юм ихцүүлж эхэлнэ. Ингээд ургаал. Тэгээ ийм конус хэлбэртэй болж эхэлнэ. Овгор юм байжсаа л илүү гурвалжлаа л тий. Ингээд огцом одоо юу гэдгүүлээ нэг юм ихц. Пирамид. Тэгээ бөөрийнхний сүртэй пирамид ч гэдэг конус шүү дээ. За хизээ мэдгүй ер нь нургаж जैन да гэмээр нэг тийм яг игцэгтэй болоод эхэлнэ. Ингээл нэг гал нэг илс тавьчингууд яг нурлаа да гэдэг нэг юм одоо нэг юм игцэгтэй үе дээр хүрээ тэр тий. За тэнгүүд яг тэр үед нь одоо ганц ширхэг илс унгахад л одоо нурхаар тэр үе дээр нь за нэг ширхэг илс унгая. Юу болох вэ? За маш хавар тохиолдолор бол тэр илс яг гэж тогтсон заяа. За энэ бол яг л нэг тийм зүүнний үзүр дээр гэдэг шиг те тэр конусны үзүр дээр яг эзэгэн таарад яг тийм унтсан тогтсон нэг тийм төлөв. За яг хөө энэ бол маш цөөхөн тохиол. За эсвэл хідэн ширхэг хилс нурааж хагаад тэгсгээ тогтно. Бүр гэл нэг те. Гэт нэг дэрвгэндээ нураад ингээд тогтно. За эсвэл одоо овооны баг хагсыг намарсан нэлийн том юм нуран гүйсгэн. Тэ там юм нуран гэдэг шүү дээ тийм цасны нуран, гэлсэн нуран одоо юу хөрсний нуран гэл ер нь тийм нуран үс. За эсвэл бүр шүү дээ тийм хасар том сүрлийн шинжтэй одоо манай аваг тэр чигт намарсан ийм том нуран үс гэж магадгүй. За ийм олон янзын яг ажиллаж магадгүй. Хамгийн гол нь яг энэ одоо ихц завчим игзэгтэй яг байдалд орсон оо маань өөрөө зохион байгуулагддаг критикал байдалтай болсон байдаг. За өөрөө зохион байгуулагддаг критикал байдал гэдэг. Self organized criticality гэж нэрлэдэг. За элсний ширхэг болгон эргэн тойрны хөрш элснүүдтэйгээ маш хэврэг дөнгөн данган тэнцвэрээр орж байгаа тэгж ингээд оршин тогтнож байгаа ийм нөхцөлөд эхлээд байгаа. За энэ мөчийг бол комплекстэй бүхэлдээ хоорондын харилцан хамааралтай болоод энэ бүх дэд эсүүд нь хоорондоо бүрэн холбогдуулслаа гэж үздэг байгаа. Юу гэсэн үг вэ гэхээр шүү дээ, бүрэн холбогдуулсан гэхээр зүүн дээд талд нэг ширхэг хил сунахад баруун доод талын нэлсэнд нөлөө үзүүлэх боломжтой болж байна гэсэн үг. Тэ? Яг энэ үед бол овооны нэг захаас нөгөө зах руу ямар нэг мэдээлэл тэр дор хормын дотор тархна. За ийм үеийг бол бид нэр критикал үе. За хамгийн гайхалтайсэн нь шүү дээ, тэ? Ийм критикал төлөвт байгаа үед бол одоо тэ одоо энэ одоо манай чигээр нуранг гэв шүү дээ, тэ? Энэ нуранган дээр ганцхан ширхэг хилс. Ер нь бол ингээд тэр элсээр өдөөгдөж байгаа тэр нуранг тэр элсний хэлбэр хэмжээнээс тэр нэг ширхэг унж байгаа элсний хэлбэр хэмжээнээс огт хамаарахгүй. Ер нь бол яг ижилхэн эс өчүүхэн жижигхэн хөдөлгөөн эсвэл бүр маш том зөвлөгч авч ирж болдог. За энэ бол критикал байдлын хамгийн онцлог байдал. Ганцхан ширхэг зүйлээр өдөөгдөн тэгсэрний тэндээс юу ч гарч ирж магадгүй. Бүр маш том зүйл гарч ирж магадгүй, юу ч гарч ирэхгүй ч гэж магадгүй. За нэг юм бол. За тэгэхээр хөрөнгийн зах зээл энэ ойн түүмэр, оюун ухаан гэх мэт энэ зүйлсүүд энэ критикал утгатай хүрсэн одоо илсэн оо шиг ажиллаж байгаа гэж үзээд байгаа. Бүх зүйлүүд. Гэтэ яг тэр одоо тэг критикал утгатай хүрсэн хэсгийг яаж мэдэх вэ гэдэг ийм асуулт гарч ирнэ. За энэ дээр айгүй тийм гоё. Power law гэдэг нэг юм байна. Power law. За чар би нэг тодруулахгүй сая яг ойлгох болчлаа. За. Элсэн аваа дээр одоо критикал утгандаа хүрчүүл би уг нь ингээд дэр нэм одоо тий нэг ширхэг элс унгуул ингээд нурна гэж ойлгоцсон суужсэн байхгүй юу. Тэгсэн чинь критикал утгандаа хүрсэн хэрнээ дээр нэг элс унгахад юу ч болохгүй гэж болох юм уу? Тий. Одоо зүүнний ороо дээрээс нэг ширхэг элс унгаад тогтхыг хүлээж байгаатай л адилхан гэсэн үг байхгүй юу. Нөгөө нэг конус хэлбэртэй элс маань яг ингээд ганцхан ширхэг элс унгахад гэж нурхаад бэлэн болцсон байжсэн гэсэн ямар нэгэн байдлаар маш ховор тохиолдолоор тэр дүнгээ тогтчол магадгүй. Ингээд нэг юм яг ирмэг дээр ингээд тогтчих жаадгүй. За бараг тэгж тогтохгүй те. Эсвэл бараг ингээд тэр чигт нөгөө нэг эсэг чинь тэр чигт нурааж магадгүй. Гэхдээ бараг бас тэхгүй. Нэ ихэнх тохиолдолд нэг тодорхой хэмжээний ингээд юм юунуудыг те энэ нэг нурангуудыг бол үүсгэн. За тэгвэл яг түрүүний асуулт яг зөв байхгүй. Энийг яаж тэгээ критикал байдалтай өрсөн хэсгийг яаж шалгах юм бэ гэдэг. Тэр энэ дээр л power law гэдэг ийм математикийн маш чухал шин чанар яригддаг. За монголоор бол зэргийн хууль, зэрэгтийн хууль гэх юм одоо тий нэг power гэдэг ч юм бол ер нь л тооны зэргийг хэлээд байгаа шүү дээ. За тэгэхээр одоо ингэсгээд орчуулж болох баг. За бидний өдөр тутмын амьдрал дээр байгаа нэргэн тойрны ихэнх зүйлүүд энэ үйл явдлууд бол тийм хонхон хэлбэрийн морийг зурж идэг гэдэг өмнөх нэвтрүүлгээр ярьсан байгаа тийм нормал тархалт гэдэг байгаа шүү дээ тийм. За жишээ нь одоо дурын хүмүүсийн төвөр авлаа гэж бодоход бол тэдний одоо тийм дундаж өндөрлөөгөө одоо тийм өндөр нь бол ерөнхийдөө дундчлуу тэмүүлж идэг маш өндөр хүн цөөхөн маш намхан маш цөөхөн ер нь бол ихэнхдээ нэг юм дундаж руугаа тэмүүлсэн нэг юм байж идэг тийм яг нэг юм
дундаж цэгээ ингээд тойроод ингээд овоорцооцсон нэг юм уулын өргөл булаацалж байгаа нөхдөчгөл ингээд нэг юм уул шиг угар юм гаргаад ирнэ. За яг математик томьёон л хоёр зах руугаа л хязгааргүй багасаа явдаг. Ингээл нэг юм дундаж утгах дээр ингээд овоорж ирсэн л хоёр зах руугаа багасаал ингээд хязгааргүй багасна хоёр тийш. Яг математик томьёон шүү дээ. Гэхдээ бодит амьдрал дээр бол нэг тийм 5 см өндөртэй хүн ч юм уу те. Одоо нэг 150 см өндөртэй хүмүүс бол хизээч байдгүй шүү дээ ер нь бол. За тэгэхээр яг нормал тархалцал бодит амьдрал дээр ийм дээд доод хязгаартай байдаг гэсэн үг. За тэгэхээр ийм зүйл бол критикал биш. За харин критикал утга дээр байгаа юмуд ийм хон хэлбэрийн үүсэхгүй заяа. Харин power law буюу зэрэгтийн хууль гэдэг ийм зүйлийг үүсгэдэг. За энэ хуулинд бол нормал тархалчийг тийм дундаж хэмжээ гэсэн ойлголт юусоо байхгүй. Бүр тэ хамгийн одоо ер нь бол энэ хоёр талдаа ийм хязгаар байгаадсан шүү дээ. Хязгааргүй багсна гэдсэн шүү дээ. Тэгвэл энэ яг энэ критикал утгатай хөрсөн зүйл бол маш тийм том зүйл байж болно. Маш жижигхэн зүйл байж болно. Яг түрүүнийх шиг ийм одоо хүнээр болох юм бол ийм 5 см 5 мм хүн хүртэлхийд гарч ирэл те. Заримдаа 5 км хүн энэ гарч ирэх боломжтой. Тэгэхээр одоо хүмүүсийн өндөр бол ер нь л критикад байж чадахгүй нэ шүү дээ тий. Ер нь бол ингэж чаддаг. Хичнээн л бол хичнээн том болж чаддаг. Хичнээн л хичнээн жижигхэн зүйл гарч ирэх боломжтой. Ийм систем дээр бид нар бол энэ критикал байдлыг ярина гэсэн. Тий. Маш том зүйл гинт гарч ирэл, маш жижигхэн зүйл гинт гарч ирээд энэ нь бол зүгээр хэвийн зүйл критикал байдлын явдал. За газар хөдлөлтийг аваад үзье. За дэлхийн ер нь бол царцтас гадаргуу гэдэг байгаа шүү дээ. За ер нь бол юм шингэн сүүн дээр ингээд тогтцсон юм уу? Нэгэн юм өрөм шиг нэг тийм зүйл байгаа. Ер нь те. За үндсэндээ бол критикал төлөвтэй байдаг систем гэдэг байгаа. Энийг бол манай газрын гадарга юм шингэн лаван дээр ингээд тогтцсон юм нэг өрөм шиг юм зүйл. За энэс нь болоод газар хөдлөлтийн хүч, энэ хамрах хүрээ тэргээ те яг энэ хуулийг дагдаг. Power law гэдэг юмыг. Энэ зэрэгтийн хуулийг дагдаг. За энийг нь бол Гутенберг Рихтерийн хууль энэ гэдэг байгаа те. Маш жижигхэн үл анзаарагдан баг нэг хүн мэдрэхгүй шахав тийм жижигхэн юм газар хөдлөлт бол саяар явуулж байгаа. Жилд те. За тэгвэл жилд одоо мянган ширхэг одоо баг зэргийн ийм газар хөдлөлтүүд хаасайг болж идэг бол бүр хотыг сөрүүлэх хэмжээний ийм газар хөдлөлт бол одоо маш цөөхөн болдог гэх мэтлээ. Тэгээд ер нь бол дээд хязгаар гэж аахгүй. Улам томрол, улам жижигхэн ийм хичээн том байж чаддаг. Тэр манай дэлхийн зарцтас бол ийм критикал одоо утга дээр байна гэсэн үг шүү дээ тий. Критикал байдалтай гэсэн. За гэхдээ мэдээж одоо хизээ хамгийн том нь болохыг бол орчилж хэлэх бол таамаглах боломж байхгүй. Яг гэх юм бол одоо критикал утгатай байгаа систем бол тий нэг магнитуудын жижигхэн газар хөдлөлтийг үүсгэх шалтгаан нь 9 магнитуудын асар том сүрлийн одоо газар хөдлөлтийг үүсгэх шалтгаантай яг ижлэг. Нэг жижигхэн илсэл байна гэсэн үг. Ганц ширхэг илс нэг магнитууд газар хөдлөлт үүсгэж магадгүй. 9 магнитуудын газар хөдлөлт үүсгэж магадгүй гэсэн. За ганцхан ялгаа нь ерөөсөө энэ критикал систем энергийг цааш хэрхэн дамжуулж байгаа, гинжин урвал хэрхэн үргэлжилж байгаас нь хамаардаг. За хэрвээ юм штэ тийм систем хит эмгцэгдэхгүй бол тэр нь одоо дүлий гэсэн үг. Хит эмх замбраат байж байгаа. Би буруу ярьсан биш үү? Хэрвээ систем хит эмх цэгцтэй бол тэр нь дүлий гэсэн үг. Хэрвээ эмх ямар хитрхи одоо эмх замбраагүй байх юм бол тэр нь одоо галзуу солиотой юм шиг гэсэн үг шүү дээ тий. За харин энэ критикал зэг дээр байгаа систем бол туйлын тийм мэдрэмтгий байдаг. Маш мэдрэмтгий. Бүр игзэгтэй байдаг гэсэн үг шүү дээ тий. За өмнөх нэвтрүүлэгт ярьсан. Тэнгэр алхлан нисэлж байгаа энэ тодл шувууд гэдсэн тий. Starlink гэдэг энэ шувуунууд бол энэ тэр сүргийн жишээг дахиад энд одоо нэг харъя. За энийг болохоор murmuration гэдэг юм тий. Тэгж нэрлээд идэм байл. Энэ шувуунууд ингээ нэг том амчин шиг ингээд. За шувуудын сүргийн ер нь бол хөдөлгөөн гэх юм уу? Одоо тий сүргийн хөдөлгөөн ч юм уу. За мянган шувууд хоорондоо хэдэн сантиметрийн зайтай ингээ маш өндөр урттай нисэлтээд ямар ч одоо өдөртөгчгүйгээр аврах том юм бит шиг хэлбэртэй болоод тий одоо ингээ тий өөрийнхөө ингээ одоо юу гэдэг нь агнж байгаа амтнаа айлах гэх юм уу, гайхуулах гэх юм уу, одоо тэнэгтүүлэх гэх юм уу, хуурах гэх юм уу нэг юм байдаг. За яаж ингэ мөргөлчихгүй байгаа вэ гэхээр биологч талаар ийм сүрэг бол яг критикал утга дээр байдаг гэдгийг олж мэдсэн байдаг. Энэ шувуудын сүрэг яг критикал утга дээр байгаа. За шувуу бүр өөртөө хамгийн ойрхон байгаа яг 7 шувууны хөдөлгөөн нэг л зөвхөн анхаар. Зөвхөн 7. Тэгэнгүүтээ систем яг критикал байдалтай байгаа болохоор хэрвээ тэр шувуу руу одоо аль нэг шувуу руу юм шонхор шувуу аль нэг сүргийн захруу ингээл дайрлаа гэхэд бол тэр мэдээлэл 100000 шувуутай юм одоо тодл шувууны сүргээр тэр чигтээ хормын дотор бүр гээл дарах. За ойлгож байна. За нэг иймэрхүү юм болж байгаа гэсэн уучлаарай. За
сөрөгтэй яг л нэг тийм нэгдмэл тийм аврах том шингэн организм шиг болсон. Ийм одоо ингэж ажиллаад байна гэж ойлгож болно гэсэн. Тийм одоо нөгөө сарсан байгааха зөгийн эднэр чинь тий би одоо эн чинь жоохон замбрааг болчих юм бол би энэтэй мөргөлдөө сүд болно шүү дээ. Нэг ингээд цагаан олоо яриад манайха одоо 10 чи одоо зүүн талаас шонгор дайрж шүү гэл гэхгүй те. Тэр мөрөг юуг нэ гэж сонсч босхгүй тийм байхгүй те. За хэрвээ тэд нар имгцэгцтэй одоо чинь одоо хоорондын зайгаа яг барьдаг тийм нүүдлийн шувууч гэх юм уу те. Иймэрхүү байсан бол ингэж инсэлдэг байсан бол шонхор шувуул захаас нэг нэр дог гэж таншаал идчихнэ гэсэн. За хэрвээ имх замбраагүй ямар ч самсаргүй ингээл ийш тийш ингээл нөгөө нэг боцолсон усны уур шиг байсан бол одоо тий тэр ер нь бол тэр шонхор шувууны жирэг байхгүй хоорондоо сайхан мөргөлтөд доошоо унаад өгнө гэсэн үг шүү дээ. Би нэг юм өргөн бол. За яг тэр имх цэгц одоо замбраагүй байдал одоо тий альсвал тэр имх замбраагүй байдал хоёр яг торгон зааг дээр яг нөгөө нэг игзэгтэй мөч тэр чинь яг тэр бие биенийгаа ингээд яг тиймэрхүү зай аваад яг тийм одоо критикал утга дээр л ингээд эдэр ингээд за энэ аюу гоё жишээ юм байна. Тийм юм төстэй байгаа юм биш үү гэдсэн чи бас биш юм тийм чинь бас яг голоор нь гэхдээ ерөөсөө яг имх замбраагүй хүн бол амар уутгартай тэр чинь гэ хоорондоо мөргөлдөө унаад байна. Имх цэгцтэй хүн бас жоохон уутгартай тий. Яг энэ гол тэр юм ингээд байгаа юм байна. Тийм үсэл тий. Гэхдээ янзын юм айгуу гоё шүү дээ ер нь ингээд тийм одоо нэг юм яг амьдаар нь харсан бол тий ингээл тэнгэр нар жаргаж байгаа зүгт ингээл тэнгэр харанхуулаад тэгэл гинт ингээл харлаа гинт цайраал ингээл айгуу гоё тийм уран зураг шиг тэгээд ийм анимашн одоо юу гэх юм ер нь аюу тийм урлаглаг штэ энэ чи. За тэгэхээр ийм критикал системээс ийм гоё урлаглагын юм гарч ирдэг байх нэ. За уураг тарих бол ер нь бол орчлон ертөнцийн дээрх өөрөө зохион байгуулагдсан критикал байдлын хамгийн агуу жишээ болдог. За хүний тархинд 100 тэрбум мэдрэлийн суй одоо нейронууд байгаа гэдэг байгаа шүү дээ тий. Уг нь бол 86 тэрбум л да. За хэрвээ энэ нейронууд маш тийм хэмх цэгцтэй ер нь бол тогтсон нэг хэмнэлтэйгээр идэвчдэг байсан бол тэр хүн бол шууд таталт өгöd унаад өгнө. Ухаан алдаад унаад өгнө гэсэн. Яагаад гэвэл ер нь бол энэ эпилепси буюу ундаг өвчний үеийн энэ шимж тэмдэгч яг ингэ тийм байна. Эснүүд нь маш хэмх цэгцтэйгээр одоо ингээд юугаа сигнал гаргаад эхэлдэг. Тэнгүүт нь тэр хүн татаад унаад өгнө гэсэн. Тэгэхээр хэрвээ бидний тарих хэмх цэгцтэй ажилтдаг байсан бол бид нар унаад өгнө. За хэрвээ ямар ч санамсаргүй замбраагүй байдлаар ажиллаад эхлэх юм бол ч юм уу те одоо тэгээ зүгээр л бас л нэг юм бас л унаад өгнө шүү дээ. Толгой тархин гэж шуугаал те нүд үрэлцэл унаад өгнө гэсэн үг. Ягаад гэвэл чи зүгээр бас эмх замбраагүй шуугаал гэсэн үг шүү дээ те. Тэр дундаас ямар ухаан гарах вэ? За тэгээ эргэн тойронд одоо ер нь бол энэ баялаг энэ нарийн төвөгтэй ертөнцүүдийг боловсруулахын тулд одоо бид нар те нүдэрээ хамраараа чихээрээ ингээд сонсоод ингээд те тэгж боловсруулахын тулд энэ уураг тарих цахилгаан идэвхжлээ яг энэ критикал утга дээр нь барьж идэг нэг юм систем байгаа даа. Яг критикал утга дээр нь ингээд барьж идэг. Та бодол бүр энэ дурсан жур энэ гинтийн ухаарал болгон энэ оюун ухаан гэдэг энэ итгэмээргүй мэдрэмтгий илсэн уунт төр нэг дайраад өнгөрж байгаа цахилгаан тохионы жижигхэн нурангууд гэж ойлгож байна. Ингээл нэг заримдаа гэж том нурангуусэл, заримдаа жижигхэн нурангуусэл гэдэг ингээ ажиллаж байгаа нэг юм критикал, яг л критикал утга дээрээ л ингээ ажиллаад идэг нэг ийм систем гэж ойлгож байна. Хүмүүс нөгөө бүх юм баланс гэдэг дээ шүү дээ. Яг баг тэр үгдүүгээд байгаа юм шүү дээ. Оо яг тийм. Яг тэр баланс ахгүй. Яг хитрхи замбрааг болж болохгүй. Хитрхи замбраатай байж болохгүй. Яг энэ хоёрын яг торгон заг дээр л яг тархин гээл дээ. Дөнгөн данга ингээд ажиллаж байгаа гэсэн үг тийм. За энэ критикал утга гэдэг байгаа зүйл маань л ер нь бол энэ үүсмэл буюу одоо өмнөх нэвтрүүлгээр ярьсан emergent гэдэг байгаа тийм. Энэ шин чанарыг бол бий болох хөрсөн болдог гэж ойлгож байна. За бие даасан оюун ухаангүй маанаг тэнэг энэ эснүүд нэгдэж нийлж хагаад гинт бие гэдэг юм оршихуг тэгээ энэ мэдрэмжийг мэдрэхүүг ухамсарыг гаргаж ирж байгаа хамгийн чухал орсол энэ юусоо энэ критикал байдал гэдэг зүйл. За энэ критикал байдалыг ойлгох нь одоо ер нь бол орчлон ертөнцийн харах үнцгийг бүр мөсөн өөрчилдөг. Одоо яагаад тэгэхээр бид нар нийгмээ те маш өндөр түвшний критикал байдалд болохоор ер нь бол зохион бүтээсэн байдаг, зохион байгуулсан байдаг. За жишээ нь энэ эрчим хүчний сүлжээ маань байна. За бид нар бол энэ цахилгаан эрчим хүчийг бол үр ашигтай дамжуулахын тулд хэдэн мянган километрийн алсад байрлаж байгаа цахилгаан станцуудыг хооронд нь холбоод юм грид гэдэг юм үүсгдэг. За тэгээд одоо тий ийм одоо мангар том систем үүсгэсэн байж байгаагууд нь даанч одоо нэг иймэрхүү систем байлаа гэж хэлдэг л та тий. Одоо бодъё л та чи угаасаа байгаа л та тий. За ийм системийг одоо харамсалтай тал нь бол энэ критикал төлөвтэй байдаг болохоор энэ харамсалтай гэдэг. Ohio мужид нэг модны мөчөр унахад Америкийн нэгдсэн улсын зүүн эргийн бүгэлүүд нь 50 сая хүн амын одоо энэ цахилгаан эрчим хүч тасалтаад ийм гинжин урвал шиг ийм гачийн болдог. За яг ийм үйл явдал 2003 онд бол боддоор бол болсон байдаг. Тэгэхээр энэ маш том грид үүсгдэг
Уг нь бол бид нар чинь найдвартай байх гэх том гэрээд үүсгээд байгаа. Тэгээ тэр гэрээд чинь болохоор яг энэ критикал утга дээр дүнгэн данга яг нөгөө критикал утга дээр ажиллаж идэг. Хэдэл тэнд ганцхан мөчр ингэж унаал эсрэг талд нь Америкийн нөгөө эсрэг талд байгаа нөхдүүд тоггүй болчих. Ийм айхтар юм болж байгаа байхгүй. За энэ бол критикал байдал нэг чинь. За дэлхийн эдийн засаг маань байна. За нийлүүлэлтийн гинжээ хэлхээгээд тэгээ supply chain гэдэг. За энэ гинжээ эхлэхийн бол хоорондоо маш өндөр тийм үр ашигтай байхаараар энэ оновчлогдсон байдаг. За ингэж оновчлоход бол бас л одоо критикал утга дээр хүрсэн байх шаардлагатай. Тийм маш хамгийн өндөр одоо оновчлолтой байхын тулд критикал байх хэрэгтэй. Критикал утга дээр очсон байх хэрэгтэй. За гэхдээ за сүүцийн сугт ганцхан ус онгоц одоо тий хөндлөн гацхад л одоо ерөөсө тэр чигтээ компьютерийн чипнээс эхлээл ариун цэврийн цаас хүртэл одоо тий ийм өчнөө зүйлсээр дэлхийн нийтийн амсгал үүсдэг. За нэг юм. За viral meme одоо вирусын дэгдэлт энэ төр байна тий. За энэ одоо интернетээр тархаж байгаа хөгжилтэй шорт ч юм уу рил ч юм уу тий ийм бичлэг эсвэл одоо тв тамж тархаж байгаа тийм цар тахал одоо энэ вирус аль нь ч байлаа гэсэн юм бол хамаахгүй хэдхэн өдрийн дотор нэг их сурвалжаас тэрбум зэгт хурж очдог одоо тийм яг ижлэгийн критикал сүлжээг ашигладаг. За эцэст нь одоо дүгнээд хэлэхэд бол өнөөдөр авч үзсэн критикал байдал гэдэг одоо ойлголт бол бидэрт нь асар том энэ дэлхийг өөрчлөх үйл явдлууд заавал асар том дэлхийг өөрчлөхөөс шалтгаан одоо шаардлагагүй гэдгийг бол зааж өгч байгаа. Тэ? Ямар нэг комплекс систем төгс тохируулагдаад яг экзэгтэй зэг дээр байх юм бол одоо тэ газрын гадруу үүрд өөрчлөөд энэ төв салгасан тектоник хөдөлгөөн хийхэд бол ердөө ганц муу элсний ширхгэл байх хангалттай байдаг гэсэн. За баярлалаа. Гэр бүл салт нэг шалахгүй юмнаас болдог шиг критикал утганд үрцэн. Яг үнэ. За баярлалаа. Айгуу тийм бодууштай тийм сэдв байна. Одоо саяхан хэлсэн keyword-уудаас хайж үзмээр санагдаж байна. Асаадах баярлалаа. Анхны Монгол хэмэл оюухан, Игүнэ оюун болон Unitel компани нэвтрэж ажиллаа. Нэвтрүүлэг NTV, Одон радио 107, 83.3 гэсэн ас телефоноор та бүхэндээ хөрлөө. За ингэ хамтаас үзэг сонсогчтой баярлалаа. Дараагийнхаа шинжлэх ухааны гайхамшиг нэвтрүүлгээр иргэ болцъя. Баярлалаа. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Одмондөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүй мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Одмондөр нэр дээрх Худлаа ажлын банкны дансгаа 4191 Тэг 4508. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар Одмондөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.